За маш олон эцэг эхчүүд надлаг хүсэл гаргаад хандсан. Тэр юу гэхэд хүүхдийн гой дууноо зааж өгөөч яа давка гэд маш олон хүмүүс хүсэл гаргасан. Тэгээд яг хүүхдийн дуунд миний их зааж байгаагүй юм лээ. Тэгээд ерөнхийдөө хүүхдийн дуунаас юу заасан бэхээр нөгөө жижигхан гацуурхныг юкулеле болон юкулелен дээр заасан юм билээ. Тэгээд ер нь хүүхдийн дуунд зааж байгаагүй юм билээ. Тэгээд ямар ч сан хүүхдийн дуунуудыг маш гоё, маш амархнаар бас тоглохоор та бүхэндээ зааж өгж явах болно. Тэгээд энэ нь эхлэл болоод миний бас өөрөө хамгийн дуртай. Тэгээд тэр тусам одоо ингэ 100 болохоор хүүхдүүд маань цуслангуу их явдаг тий. Пионерийн цуслангууд руу их очиж амардаг. Тэгээд гоё лагер магер дээр ингээд гоё найзуудтайгаа ингээд орой моё хүртэл буу халаа суудаг. Бидний үед л тийм байсан л да. Одоо тэгээд тэг тийм үгүй мэдгүй бүгд дээр фейсбુક ухаад тэгэхээр болсон шиг магадгүй. Тэгээд ингээд гоё нөгөө түүд галын наадам адам хийгээл орой юу дуу муу хийгээл тэгдэг байсан л да. Тэгээд тэр үед ерөөсөө л цуслан дээр дуулагд мэлээд хитэн л нэг сүлд дуунууд энийг байсан. Тэр бол хамгийн сүлд дуулагд дуул юу вэ гэхэл тавтаа нойрсоор хэмэх маш одоо энэ бол цуслан л явж үтсэн хүүхд толгоны хамгийн дуртай дуу. Тэгээд цуслан дээр очиод тавтаа нойрсоор дуулаад өрөө өрөө л үгүй одоо бүлэг бүлэг л үгүй явдаг байсан. Тэгээд ингээд тав хүндээ тавтаа нойрсоор хэмэх дуу зааж өгч байна. Тэгээд энэ маань хүүхэд шигэлтгүүд хүн болгоны сэтгэлд нь аягүй гой дурсамж үлдээсэн сайхан дуу гэдэг болоо гэж боддог. Би яг орох хөлбөрээр нь бол зааж өгөхгүй. Яг хүүхдийн хөлбөрөөр тав хүн зааж өгч байгаа шүү. Нашра эхний интро хэсэг. За би их ношхгоор доор таа болж байгаа учраас их ношхгоор эхлээд тоглож үзүүлээ.
За эхлээд нэгдүгээр утсан 2 дугаар талнаас тэглүү pull off. Тэгээ 2 дугаар утсан 3. Дараа нэгдүгээр утсан 7-оос 5-оо pull off. Тэгээ 2 дугаар утсан 7. Дараа нь 2 дугаар утсан 5-аас 7-оо hammer on. Тэгээд 2 дугаар утсан 3. За тэгээ 2 дугаар утсан 3 2 удаа дахиж дуугаргаад 2 дугаар утсан 5-оо гэсэн боёо slide. За дахиад удаа 1 дугаар утсны 2 дугаар pull off tick. Тэгээ 2 дугаар утсны 3. Дараа 1 дугаар утсны 7-оос 5-оо pull off. Тэгээ 2 дугаар утсны 7. Дараа нь 2 дугаар утсны 5-аас 2 дугаар утсны 7-оо hammer on. Тэгээд 1 дугаар утсны 2 дугаар утсны 3. За дараа нь 2 дугаар утсны 3 2 удаа дуурлаа. Тэгээд 5-оо гисэн. За тавтаны хөсөөр эхлээд бадгийн аккордуудаа эхлээд бүгдээрээ сурах. Тэгэхээр бүгдээрээ эхлээд бадгийг эхлээд дуудаад нэг тоолоо үзье. Бид энэ дрэм мажор гэсэн аккорд хэрэг болно. За, ре мажор 3 дугаар утсны 1 дугаар лаад 1 дугаар руу. За, 2 дугаар утсны 1 дугаар 3 дугаар утсны 2 дугаар лаад 1 дугаар руу. 2 дугаар утсны 1 дугаар лаад 2 дугаар руу. За, тэгээд 3 дугаар руу буюу ядан руу маань 2 дугаар утсан 3 дугаар лаад дээр. За, дараа нь ми минор гэсэн аккорд хэрэг болно. За, ми минор 5 дугаар утсны 2 дугаар лаад дээр 2 дугаар руу. 4 дугаар утсны 2 дугаар лаад дээр 3 дугаар руу. За дараа нь ля мажор гэсэн аккорд. За 2 дугаар хуруу 4 дугаар утсан 2 дугаарлаад 3 дугаар хуруу 3 дугаар утсан 2 дугаарлаад чигч хуруу буюу 4 дугаар хуруу 2 дугаар утсан 2 дугаарлаад. За дараа нь си майнор гэсэн аккорд. Энд бар аккорд байгаа. Одоо бүтэн барьт гэж нэрлэдэг тийм. За 2 дугаар таатыг бүтэн дарна. За тэгээд 2 дугаар хуруу 2 дугаар утсны 3 дугаарлаад. За 3 дугаар хуруу 4 дугаар утсны 4 дугаарлаад. За чигч хуруу буюу 4 дугаар хуруу маань 3 дугаар утсны 4 дугаарлаад. За үүний ха дараа ля доминант гэсэн аккорд руу хувааж тоолно. За ля доминант гэсэн аккорд маань 4 дугаар утсны 2 дугаар таатан 2 дугаар хуруу. Тэгээ 3 дугаар утс хоосон дуурна. Тэгээ 2 дугаар утсны 2 дугаар таатан дээр 3 дугаар хуруу. За өнөө дараа ми майнер 7. Гэхдээ яг уу бүгдээ майнер 7-ээр биш шууд ми минороор аваа тоглолчихъя. За өнөө дараа буцаад ля доминант гэсэн аккорд. За одоо фа диз майнер 7 гэсэн аккорд. Фа диз майнер 7. Яаж болох вэ гэхээр 6 дугаар утсны 2 дугаар талд 1 дугаар уу. Ерөнхийдөө ля мажор гэсэн аккорд бидний түрүүн сурсан тийм. Цэвэр ля мажор дээр ерөөсөө 7 хуруу 6 дугаар 2 дугаар талд тарч. Ерөнхийдөө дандаа 2 дугаар талуудыг дарж байгаа гэсэн. За 6-ын 2, 4-ын 2, 3-ын 2, 2-ын 2. За дараа C dominant 7 гэсэн аккорд. За яг одоо dominant 7-ийг бид нар bar recorder авал илүү тохиромжтой. За 2 дугаар талыг бүтэн дарлаа. 4-ын 3, 4-ын 4, 2-ын 4. За дараа нь буцаад ми minor 7, minor-оор нь очие. Тэгэл я мажор. За тэгэл ре мажор. За аккордуудыг бүгдээрээ сурсан учраас одоо дуулаад нэг тоолоод үзье. Oh,
Яа, бат маань юусэн. За бүгдээрээ дахилтаа сурцгаая. Тэгэхээр дахилтаа сурсан хүмүүс бүгдээрээ дуугаа нэг тоглоод, аккордуудаа бариад нэг тоглоод дуулаад үзье. За дахилтан хэрглэж байгаа аккорд C minor 7. За хоёр дуулаад бүтэн дарна. Тэгээд хоёр дуу утасны 3 дахь ладан дээр дунд 3. За тэгээд 4 дахь утасны 4 дахь ладан дээр 7 3. C minor 7. За дараа нь Mi minor буюу E M аккорд. Төрөн бүтэн бат дээр үүссэн. За дараа нь La major. За тэгээ фа дис минор инсэвд. Тэгээд ми минор дох ба. За дараагийн тойрон дахиад муу айлхан си майнор сэвд эхлэн. За тэгээ ми минор. За төгсөлийн хэсэг манд сол мажор чигс аккорд. 2 дуу утсын 3 дуу даадан дээр чигч өрөө, 2 дуу утсын 3 дуу даадан дээр ядам хуруу. За тэгээ 5 дуу утсын 2 дуу даадан дээр 7 хуруу, 6 дуу утсны 3 дуу даадан дээр дунд хуруу. Тэгээд ля мажор. За тэгээд ре мажор. Төрсөлийн аккордын дараа болов. За аккордо сурсан юм чинь бүгдээр нэг тоглоод дуулаад үзье. Тав тана За тавтан орсоро ерөнхийдөө таталт нь бас энгийн амархан таталт байгаа. За ерөнхийдөө 4 3 4 3 2 1 зэрэг татна. Ре мажор дээр 4 3 2 1 зэрэг татлаа. За ре мажор дээр 4 3 2 1 зэрэг за 3 дахиад сайн татна. 4 гөрч мид бас адилхан. Гэтэл 6-аас татна. За си дээр дараа нь ля байгаа. Үнэн дээр 5-аас татна. Тэгээ си дээр 5-аас. Мид дээр 6-аас. Хайда фатис дээр 6-аас. Тэгээ си дээр 5-аас. Эмитер 6-аас театр 5-аас ритм 4-оос. За 4 3 2 1 зэрэг буцаа 3. Тэгээ ингээд ерөнхийдөө давтал утсан нөгөө аль аккорд үчи тенэс болоод нөгөө 5-аас татгуу 6-аас татгуу 4-оос татгуу гэж шийд явж гэсэн. Ерөнхийдөө 3 2 3 хэлтлээ 2 1 зэрэг талаа буцаа 3 татна. Эсвэл энэ таталт яваад байгаа. Тэгээд цөөр өнгөнөөсөө яваад байна гэсэн үг. За ритм 4 3 2 1 зэрэг буцаа 3. Төвний тахтаа явчихна. Гэш митэ 6-аас. Театр 5-аас. Си минор дээр бас 5-аас. За театр 5-аас. Митэ 6-аас. Театр 5-аас. Фа дис дээр 6-аас. За си дон 5-аас. Мигэ 6-аас. Я 5-аас. Тэгээ ре 4-оос. Тэгэд одоо дахилд орж ийн си. 5-аас. Ми 6-аас. Я 5-аас. Тэгээ фа дис 6-аас. Тэгээ ми 6-аас. Дахиад автлаа. 5-аас татчихын. Тэгээ ми 6-аас. За сольд 6-аас. 5-аас. Oh,
ангичийн бол юм унтта мантта болох байх үүтэй. Шавтай ёсоор антухтуу. За ингээ та бүхэндээ тавтай ёсоор зарж өглөө. Тэгээ бүгдээрээ хүүхдтэй гоё эцэгчүүд маань бол хүүхдтэй гоё тоглож өгөөрэй. Тэгээд үеийн залуус маань болохоор ингээд юу гэдэг чинь гоё дурсам зайс сэргээж дуулаарай. За залуу үеийнхэн маань одоо юу гэдэг нэг туслам муслан найзд мазуутайгаа гарч явах та тэгээд гоё дуулаарай гэж хүсэж байна. За ингээд тавтай ёсоор байла. Тэгээд бүгдээрээ сайхан тавтай ёсоор. Манай сүүгийн бичлэг та бүхэн таалагдвал бичлэгийн баруун доод бодонд байрлах 400 удаан өнгөтэй subscribe гэсэн төгсгөл үүнийхээ дараа хонхон дээр дааж all гэсэн сонголтыг хийгээ мартваа. Инсээр та бүхэн манай бичлэгүүдийг цаг алдахгүй цоо шинхэн хавгаа тогтоор нь үзэх боломжтой. Хэрвээ хонхон дээр дарахгүй хүүтэн бичлэг үзэн шүү. Мөн манай channel руу нэвтэр channel-д баруун доод бодонд байрлах нөгөө subscribe гэсэн үүнийхээ төгсгөл дараа мартваа. Үүнийхээ дараа мэдээж хонхон дээр дааж all гэсэн сонголтыг хийгээ. Мөн search хэсгээр давка түнэс channel гарч ирэх юм бол нөгөө 400 subscribe гэсэн төгсгөл дараа дараад хонхон дээр дааж all гэсэн сонголтыг хийгээ мартваа. За ингээ та бүхэндээ баярлалаа.